За сайн байна уу? Манай асуулт хариултын 2 дугаар хэсэг эхэлж байна. Тэгээд яг хүмүүс айгүй бол асуултууд асуусан байлээ. Аа, пуужинтык зоосоо судлаад яг хүмүүсийн асуулт бол нэг өөрчилж сайн бидэж чадаагүй. Тэгээд яг мэддэг юмнуудаа байл нь шууд хариултад явчих ингээд юу ч гэсэн ороод ирлээ. За, энэ удаагийн дугаар дээр бүгдээр хүмүүсийн асуусан асуулт хэм бол юу вэ? Platin coin. Platin coin-ийн талаар юу вэ? Platin coin-ийн талаар хайлт ингээд жоохон ухсан чинь нэг тийм олон юм бас гарч ирсэнгүү те. А вебсайт нь бол айгүй гоё вебсайт байлээ. Тэгээд CoinGecko дээр ороод харсан чинь trading volume нь жоохон бага байсан. Litecoin дээр суурилсан гэсэн үү? Тэгээд Litecoin blockchain дээр суурилсан тэгж хийгдсэн байлээ. Тэгээд авах тэгээд ахгүй бүссэн хүмүүс бол бас нэлийн боломжгүй юм шиг санагдсан те. Тэгээд нэг айгүй сургуу нэг сониг change байсан. Тэгснээ гайгүй гэж бодогдохоор нэг buy box байгаа байхгүй. Тэгснээ buy box дээр volume нь 1700 доллар ч байлаа. Тэгээ яг хуу мэдээж хөрөнгө оруулалт хийх гэж байгаа чи ядаж нэг авч болдөг юм байв зүгээр ах. Тэ амархан exchange байвал бас амархан шүү дээ. Тэгээд Twitter page дээр бас хитэн тагсэл 600 хитэн тагсэл л үү тий. Тэр юус ямар ч active биш. 2018 оноос хойш нэг төлөв хийгээгүй. Тэгээ би бас өнгөцгөн харж исэн чи юу one coin гэж яриад байдаг coin гэдэг тий. Юу дээр гарч исэн тэрийг зохион бүтээсэн хүн билүүдээ. Тэр нь ингээд бишээ Platin coin-ийг зохион бүтээсэн хүн нь one coin-оор хамгийн их мөнгө хийсэн хүмүүсийн нэг нь болоод тэгээд нөгөө нэг бага шүүх хурал мөнгө гээд тарсан шүү дээ тий. Тэгээд one coin-оос гараад Platin coin руу орсон гэж ярьж илээ бас. Тэгээд тэрийг Platin coin-ийн талаар ярих нь тийм их үйл байна. Тэгээд one coin-тэй холбоотой юм л жоохон бас эвгүйл юм, шэрил юм тий. Хөшөө сайн судлах шаардлагатай. Бид нар бас яг өөрөө бас мэдхгүй. Тэгэн гутлаа 2-3 видеон дээр хүмүүс бас нэлээд хүмүүс XRP тэг Cardano 2-ын талаар. Cardano XRP 2-ын талаар ерөөхдөө өнгөцгөн ингээд яг хэлхэн тайлбарлаад хэлчихээ бас юм. Тэг ерөөхдөө XRP дээр бол нэг том мэдээнүүд зөвсөл гараг шүү дээ. Угаасаа тэр шүүх бол хуралдаа оролцсоноос хойш ер нь тэгэл нам болцсон гэж ярих юм уу? Тэг хамгийн сүүлд гарсан том мэдээ нь бол одоо MoneyGram-д partnership байсан тэрийг officially end хийсэн албан ёсоор дуусгасан гэсэн тийм том мэдээ гарсан баг тий. Тэгээд шүүх хурал яахан бол тэрнээс шалтгаалж ижил болох баг та гэж. Тий, тэгээд тэр нэг анхны хөрөнгө оруулагчдынх нь нэг нь 160 сая доллар нэхэмжлээд шүүхтж байгаа. Тэгээд тэр нь шүүх хурал дээр ялагдсан гэдэг нэг ярьжсэн. Тэрний ямар учиртай вэ гэхээр XRP хизээний нэг цагт SEC-гээс одоо чинь security буюу хувьцаа юм байна гэж юу англилд оруулах юм бол хөрөнгө оруулалтаа эргүүлж авна гэдэг нэг тийм гэрээний хэсэг тусгацсан байсан юм шиг байлээ. Тэгээд тэрнийхээ дава мөнгө нэхэд эхэлсэн байлээ. Тэгэнгүүт ер нь яг одоо чинь SEC-тэй шүүхтж байгаа шүүх хурал дээр ялагдчих юм бол тэгээд XRP бол тэр чигтээ баг алга болч магадгүй л ах гэж би болох харж байгаа. Тэгээ яг хуу энэ bull cycle дээр зөндөө олон гой гой бүтээгдэхүүнүүд гаргаад мундаг ажил хийж байгаа блокчейнүүд байхад манай XRP-ийн багийнхан ер нь шүүх хуралтайгаа нэлээд зурлаж байгаа салах бах. Яг хуу мэдээж блокчейний industry дээр олон танигдсан. Тэгээ өмнөх циклэр бол ерөөсөө маш олон дахин хэдэн зуун дахин өсөж исэн тийм зогс бол яхаггүй. Мөн гэхдээ ярьж исэн амлалтууд бол нэг юм хийгээгүй. Олон улсын төлбөр систем дээр одоо жишээ нь цааталт нь байна ч гэдэг юм уу те бэкэнд нь болно. Зөндөө олон банкнуудын хоорондын гүйлгээнүүдийг XRP дээр одоо Ripple гэдэг технологиор нь дамжуулаад хийж гэдэг юм уу. Тэр нь бол яг үүндээ бол биелгийг олоогүй. Тэгэхээр бол XRP-гаас бол жоохон холуурл яг. Тэгээд мэдээж олон хүн сонирхож байгаа юм биш бас. Тийм. Одоохондоо бол нэг өөртөө хэрэггүй л ах гэж бодож байгаа тийм. Тэг бидний бодлоо асуудлаа шийдээ дуустал тий. А за тэгүн гол дараачхан Cardano. А тий, Cardano тэгээд бас Polkadot-ийн асуулт байсан тий. Polkadot. Тэгээд Cardano 2 дээр болохоор айгүй хүмүүс бас юу аадаа. Хүмүүс айгүй анхаарал нь Cardano дээр юм байгаад байгаа хэрэг та. Тий, тэгээд яг уу Ethereum-ийн одоо co-founder гээд 5 байна уу 7 залуу байгаа. Тэдний чинь 2 нь одоо энэ Gavin Wood тэгээд энэ Charles Hoskins нэгэд нэг нь Polkadot-ыг бий болгосон нөгөөх нь Cardano-г бий болгосон. Polkadot-ийн хувьд болохоор маш олон блокчейнүүд хоорондоо тийм харилцдаг. Одоо interoperable зөндөө олон чейнүүд бий болох гэдэг байгаа байхгүй. Тэгээд одоо Kusama гэдэг бас өөрсдөө гисэн coin-тэй, тэр coin-аас өөр гисэн үнцэнтэй. Тэгээд тэд нар яаж авах гэдэг байгаа гэхээр Kusama дээр одоо бүх тэр шинээр гарч байгаа фичүүдийг л Kusama дээр гаргаад, тэгээд Kusama дээр хүмүүс гарч ирэнгүүтээ одоо жишээ нь тест яваад, тэгээд одоо Kusama дээр ямар нэгэн баг алгаа, асуудал алгаа гэдэг юм бол Polkadot руу шилжээд явна гэдэг. Тэгээд сүүлийн мундаг мундаг төслүүд ер нь бол Polkadot руу яваад байгаа. Тэгээд Polka Starter гэдэг бол Polkadot-д гарч ирж байгаа шинэ прожектуудын мөнгө осгохдаг тийм
платформ хүртэл бий болсон. Тэгээд Bancor гэдэг айгу мундаг одоо exchange үүдэг, DEX үүдэг, тэгээд decentralized exchange үүдэг. Тэднийх бас Polkadot руу бас нүүнээ дээрэс нь хажуугаар нас нөгөө Ethereum дээр байгаа Arbitrum гэдэг optimistic wallet гэдэг бас тэр технологийг ашиглана гэдэг. Тэг явж байгаа. Яг нь мэдээж нөгөө Ethereum дээр transaction fee өндөр байгаа учраас тэр асуудлыг хэн шийдэх вэ гэдэг өрсөлдөө явагдаад байгаа. За тэгэнгүүт Cardano ярангууд Cardano дээр сүүлд явсан тэр яг нь 5 phase буюу 5 үе шаталтаар апдейт явж байгаа. Сүүлийнх тэр нь Shelly. Тий, Shelly гэдэг. Тэгээд гуравтх нь Gogan. Тэр нь болохоор smart contract буюу одоо нөгөө dApp-ууд бий болох тэр боломжийг өгөх юм билээ. Тэг яг нь мэдээж тэр нь гарч ирэхээр манай Cardano ямар шиг өндөрлөгдөх вэ гэдэг нь мэдэхгүй байх. Тэг одоогор бол яг нь тэр нь бэлэн болоогүй. Хүмүүс зүгээр coin stake хийх боломжтой. Тэгээд маш олон хүмүүс stake хийгээд явж байгаа гэсэн тийм мэдээлэл байгаа. Гэхдээ яг нь нийт wallet-ных нь тоо нь болохоор 240 мянга байгаад гээд coin bureau гэдэг одоо нэг YouTube channel дээр ярьж илээ. Тэгээд тэнгууд бидний өмнө portion гэж ярьж ирсэн algorithm төр жишээ нь 9 сая wallet байлаа тийм нэгдсэн. Зөндөө олон 200 гаруй dApp байж зах. Cardano төр жишээ нь яг publicly бидний мэдж байгаа нэг хиш хэрэг дайп байна гэж ярьж хэлээ. Тэгэхээр бас яг энэ нэг үзүүлэлтүүдийг харах юм бол Cardano дээр бол жоохон эргэлзээ бас төрж байгаа. Дээрээс нь Charles Hoskins-ийн хувьд Ethereum Classic дээр ажиллаж, Ethereum Classic-а хайцсан. Дээрээс нь EOS-ийн co-founder-тэй нийлж байгаа нэг decentralized exchange-ийн төсөл дээр бас хамт ажилладаг гэж байгаа. Тэр төсөл хайсан. Тэг яг хуу олон талаараа хийжсэн ажлуудаа бас нэг хайчаад байдаг юм шиг бас нэг темирдүү track record өмнөх түүхүүд бас байгаа. Тэгээд мөнгө осход баг ин чинь эн төсөл чинь 6 жил 7 жил болж байгаа. Тэгээ одоо болтол яг эцсийн байдлаар бүтээгдэхүүн нь бэлэн болоогүй. Ethereum муулал гэдэг. Ethereum муулуудыг ч гэсэн бэлэн. Тэгээ аль хэдийн өнөөдөр одоо жишээ нь крипто зах зээлийн яг инновациг манлайлаад явж байгаа төсөл яхаггүй. Ethereum багхгүй. Тэгээд яг л layer 2 solution дээр хин ялах вэ гэдэг өрсөлдөөн дээр Vitalik Buterin-ийн жишээ нь саналыг харах юм бол Arbitrum гэдэг одоо optimistic rollup гэдэг үг шилжих юм байна гэдэг. Uniswap, Synthetix, тэгээд Bancor их мэтлэн том ерөөсөө энэ нэг DeFi том төслүүд бүгдээрээ optimistic rollout руу шилжиж байгаа. Тэгэх юм бол яг гэсэн дээр ирээдүйн тэр scaling-ийн solution дээр Cardano ч биш Polkadot ч биш optimistic rollout ялах юм байна гэсэн нэг тийм төлөв бас харагдаад байгаа шүү манайхаа. Тэгээ optimistic rollout-ыг бас өөрөстэйгээ solution дээрээ нэмнээ гэдэг нөгөө Matic man Polygon гэдэг нэртэй болоод ZK rollout, optimistic rollout тэгээд state channel тэгээд дээрэс нь depos chain гэдэг бүх энэ нөгөө нэг solution-уудыг бүгдээрээ нэгтгэхэд Polygon одоо ашиглана гэдэг бас яриад байгаа байхгүй. Тэгээ яг Polygon team учраас бас хүмүүсийн анхаарал их татчих байгаа. Тэгээ Phantom дээр бас зөндөө олон project-ууд нүүж байгаа. Cream Finance явцсан, Sushi Swap явцсан. Тэгээд Curve бас Phantom-ыг хэрэглээд эхэлсэн. Тэрний цаана бас тэр нөгөө олон multiple буюу олон blockchain-ыг хооронд нь холбож байгаа технологи тэр нь Fusion-ийн DCRM гэдэг технологи хэрэглэж байгаа. Тэгээ яг иймэрхүү үзүүлэлтүүдийг ингээ харах юм бол Cardano харах нь дурдахгүй байгаа даа. Тийм учраас яг ингээд бодит ингээд фактуудыг харах юм бол Cardano дээр бол хүлээлт бол бага байгаа. Яг одоогийн байдлаар бол ирээдүйд мэдээж өөрчлөгдөж болно. Жохон бэлэн биш байгаа болохоор жохон тиймэрхүү байна тий. Тий, бэлэн биш учраас нөгөө ямар ч нөгөө дата байхгүй, хоёртой жишээ нь metric байхгүй, хідэн app байгаа нэг тийгүүд нэг ч байхгүй. Ягаад гэвэл smart contract нь бэлэн биш. Өөрчлөлт дээрээс нь шинээр programming хэл гаргаж байгаа. Яг функционал programming хэл гаргана. Илүү одоо аюулгүй хэл дээр ашиглан тэр гэж яриад байгаа. Гэхдээ шинээр хийх сурна гэдэг чинь бас өөр аюу том ажил үү. Тэгээд яг үнхээр Cardano төд network effect-ийг бий болгоод маш олон developer-уудыг өөрсдөргөө татаад тэдний шинэ хэл сураад тэрэн дээр application барих уу гэдэг чинь бас ингээд том ихтгэлцлийн асуудал л та. Зөв зөв. За тэгэн гутал одоо ингээд crypto дөнгөж ороод сонирхож байгаа хүмүүс те. Бас DeFi. DeFi-ийн талаар юу вэ? DeFi гэж юу юм гэх хүмүүс айгүй асууад байгаа байхгүй. DeFi-ийн талаар. Тэгэхээр DeFi гэдэг нь яг товчноор бол нөгөө decentralized finance гэдэг үгний товчлол яваад байгаа байхгүй. Тэгээд яг нь decentralized finance гэдэг нь ямар ч утгатай гэхээр ерөөсөө л блокчейнийг ашигласан санхүүгийн бүтээгдэхүүнийг хэлээд байгаа. Тэгээд яг нэгдсэн тодорхойлт гэж байхгүй. Одоо чинь бид нар нөгөө мөнгө хадгалах хэрэгтэй та нар гэдэг одоо Celsius network-ийг санал болгож ирсэн. Celsius network маань яг үүндээ бол DeFi гэдэг англид уулна орох ёстой. Ягаад гэвэл крипто төсөнд криптон дээр суурсан төсөл байхгүй. Та өөрөө биткойныг хадгалж болно, Ethereum-ийг хадгалж болно тий. Тэнгүүтээ SNX өөрсдийнх нь Cell гэдэг токен гих мэт маш олон зоосноод байгаа. Тэнгүүд оо энэ чинь ингээд цаатал нэг компани байгаад утсан дээрээ суулгасан ингээд centralized wallet хэрэглээд байгаа учраас нэг DeFi гэхгүй яг хүмүүс ингээд маргаа DeFi гэдэг үү байна. Гэтэл бусад DeFi төслүүдтэй адилхан Chainlink-ийн oracle-ийг хэрэглэдэг,
Тэгээд криптогийн зээл болон хадгаламжийн үүсгийг үзүүлдэг. Тэрэн дээрээсээ жишээ нь юу гэдэг нь настай хүмүүс ч хэрэглэхэд амархан тий. Өөрсдөө гэсэн wallet-тэй, customer service-тэй. Тэгэнгүүт яг хөө цэвэр одоо өөрсдийн залгая гэхэд одоо customer service байхгүй, одоо contact тийм форм энэ байхгүй. Яг цэвэр одоо жишээ нь decentralized жишээ нь тийм төслүүд бас байна л да. Salesforce-тэй төслүүд тэгэнгүүт Aave, Compound тий. Өөрөхөн зоосыг та хадгалаад хүүгийн орлого авна. Бас дээрээс нь өөрөхөн зоосыг дотор нь одоо жишээ хадгалаад тэрийгэ барьцаа болгоод тэгээ зээл ав. Тэгээ энэ тохиолдолд DeFi юм бас нэг сонирхолтой юм. Барьцааныхаа хөрөнгө дээр өөр хүртэл хүүгийнхаа орлогыг авна. Таны барьцаагаар жиг хөрөнгө чинь 10% хүү буюу interest авч байгаа бол та энэ тэр interest авна. Тэгснээ тэрийгэ барьцааснаа зээл авна. Тэр зээлийнхаа хүүгч гэсэн төлнө. Гэх мэтлээ. Тэгэхээр өөрөөр бол одоо жишээ арилжааны сайтууд гэж бас байгаа. Одоо тэрийг decentralized exchange гэдэг яриад байгаа. Тэгээд Dexwood маань болохоор DeFi ертөнцийн бас хамгийн том хэсэг байгаа. Тэгэхээр та бүхэн Uniswap-ийг мэдж байгаа. Uniswap маань бас хамгийн өндөр volume-тэй доордог. Тэгээд ямар ч ERC-20 токеныг өөр нэг ERC-20 токеноос сольж болдог. Ямар нэгэн зөвшөөрөл авахгүйгээр шууд өөрийнхөө өнөөдөр та чинь ERC-20 токен бий болгонгуудаа тэрийгэ нэг хідэн Ether-тэй цуг pool дотор хийгээд шууд таны coin чинь шууд ингээд зах зээл дээр дэлхийд аваа шууд trade хийх боломжтой болж байгаа. Тэгээд тэргүүр бол маш гайхалтай. Цаашлангууд Curve Finance гэж байгаа. Curve Finance маань болохоор маш олон төрлийн stable coin-ууд гарцсан. Тэдгээр stable coin-уудыг хооронд нь холд сольж болдог. Одоо тэрийг swap гэж англиар яриад байгаа байхгүй. Та USDC-г USDT болгож болно. Тэгээд тэр гүйлгээнүүдийг хамгийн бага шимтгэлтэйгээр on-chain буюу blockchain дээр хийх боломжтой тийм төсөл байгаа. Тэгээд тэнд дээрээ та өөрийнхөө долларыг байрлуулснаар нэгт арилжаанаас нь та мөнгө олно. Дээрээс нь curve гэдэг нөгөө зоосынаас авна. Тэнгүүтээ үргэлжлүүлээд бас sushi swap дээр бас та өөрийнхөө мөнгөийг байршуулах юм бол sushi гэдэг токен шинэ урамшуулалт авна. Тэгэхээр зөндөө олон бас DeFi төслүүд маань яаж нөгөө хүмүүсийг өөрсдөө татдаг вэ гэхээр өөрсдийнхөө зоосуудыг урамшуулдаг гэж явждаг. Энийг болохоор liquidity mining гэдэг ойлголт яваад байна. Тэгэхээр liquidity mining-ийг pancake swap хэрглэж ийн pancake swap нь Binance Smart Chain буюу одоо Ethereum EVM гэдэг тэр Ethereum virtual machine-тэй compatible team chain үсгээ тэрэн дээрээсээ ингээд нөгөө Uniswap шиг DEX хийцэн. Тэгээд яг хаа цаад код нь бол угаасаа Uniswap-ыг жоох ингээд хуулаад шууд copy paste хийж байгаа байхгүй юу ер нь бол. Тэгээд user interface дээр нь жоох өөрчлөлт хийгээл ашиглаж чаана. Тэгэхээр иймэр тухай ажлууд явж байна. Тэгээд decentralized financing уламжлал санхүүгийн системээс ялгаатай нь эндгээр төслүүд маань бүгд тэрэ open source. Хүсэх юм бол та Aave-гийн бүх кодыг өнөөдөр fork хийгээд буюу шууд ашиглаад өөрсдийнхөө та платформыг гаргаж бол. Нэгсэндээ хоёр залуу нийлж байгаа л өнөөдөр гаражын дотор сууж байгаа л дэлхийн бүх хүмүүст үйлчилж болох одоо жишээ нь шинэ блокчейн дээр суурилсан банкны системийг бий болох боломжтой болж байгаа. Тэгэхээр энэ чинь өөрөө нөгөө банкны системийг уламжлал санхүүгийн системийг ерөөсөөр бүрэн утгаар нь disrupt хийж юм гэсэн үг. Ямар ч license авах шаардлагагүйгээр код нь бийлдэг. Тэгээ өөрөө нөгөө кодн дээр өөрсдөд хийж чаддаг бол та өнөөдөр DeFi ертөнцийн өөрийнхөө хувь нэмрийг оруулах боломжтой. Мөн хэрэглэгч талаас бас оролцож болно. Тэгээ яг өнөөдөр ингээд товчондол хийчихтэй. Тийм товчондоо ингээд ерөөхдөө бол хүмүүс асуусан асуултууд бол ерөөхдөө энэ үрээд барыг дуусчин. Тэгээд яг хөшөө цаашаа ганц хоёр асуултууд байгаа. Гэхдээ тэдрийг дараачийн удаагийн юм дээр оруулъя гэж бодлоо. Тийм. Ерөөхдөө нэг доор ингээд айгүй хэцгий олох юм ярих бас юу байна. Судлаа бас их хэрэгтэй. Тийм. Тэгээ манай нөгөө юунод бас байгаа шүү дээ. Тэ оруулах tutorial бас. Аа тийм бас богино. Тэрийгээс оруулах зорилготой одоо өөрөө хэлцээд тийм. Тийм. Тэгээс дараагийн асуултуудыг үлцэн асуултуудыг хэрвээ хариулж чадаг бол уучлаарай. Тэгээ дараагийн удаагийн асуултуудын юм дээр ингээд оруулаад оруулаа явчихъя. Тэгээд like and subscribe. Like, share, subscribe гэдэг дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа.